За. Ариун заяа гишүүн зорилго биелсэн үү? Энэ ер нь тэгээд нэг улс төрчийг намнах ажил болсон юм биш үү гэдэг асуулт асууж байна. Ийм асуулт сонсоо сууна гэдэг нь үнэхээр харамсалтай байна. Хууль зөрчсөн байна. Хотод эрх мэдэл өгсөн болохоос биш хууль зөрчих эрх өгөөгүй шүү дээ. Хулгай хийх эрх өгөөгүй шүү дээ. Хууль зөрчсөн байна, хулгай хийсэн байна. Авилга хэл ахиулын асар том нөхцөл байдлууд үүссэн байна гэж шинжээчнэр тогтоод, мэрэгжлийн шинжээчнэр тогтоогоод тэрийг нь ард түмнэрээ сонсоод хараад улсын хурлын гишүүд нь төрийн хууль хэрэгж хэрхэн хэрэгжиж байгаа вэ гэдэг бас нэг байгаа онцгой бүр эрхийг хэрэгжүүлээд энэ одоо зорилго биелж байгаа хэрэг биш юм уу? Бид нар орон нутагт эрхийг өгсөн. Хулгай хийх эрх өгөөгүй шүү дээ. Энийг одоо хэн нэгний хоёр улс төрчин эсвэл хэдэн улс төрчин хэрүүл битгий болгооч ээ. Энэ татвар төлөгчдийн мөнгө, ирээдүйд татвар төлөгчдийн төлөх өр төлбөр, баахан зээл яаж зарцуулаад байна бэ гэдгийг чинь харах бүрэн эрхтэй шүү дээ. Эрхийнхээ дагуу харлаа. Болохгүй байна. Болохгүй байгаа учраас энийгээ дүгнэлт хийгээд шийдээд хэн зээл авч болох юм? Ямар хүрээнд авч болох юм? Ямар хугацаатай, ямар хэмжээтэй зээл бонд гаргаж болох юм? Өр тавьж болох юм бэ гэдгээ тодорхойлоод засгийн газар нь шийдвэрээ оруулаад ирээ гэдэг үүрэг өгөх тогтоолын төсөл бэлдээд орохоор хамт ажиллаж исэн хэсэг нөхдүүд нь орж иж баахан загинж байгаа унгаачж. Энэ чинь төрийн ажил шүү дээ. Зүгээр найз нөхдийн хоорондын гар барьсан, хэдэн жил хамт ажилласан гэх мэт шалтгаануудын хажууд бол хэтэрхий том өргөн хүрээтэй асуудал. Бид нар тангараг өргөдөг. Тэр тангаргаа ер нь санаж ямар баг. Хэн нэгнийг яллахын төлөө хянан шалах төр хороо байгуулж энэ олон шинжээчнэр ажилласан гэж хэлж бас болохгүй байх. Тэгэхээр энэ сонсгол бол зорилгодоо хүрсэн. Харин үр дүнд хүрэх боломжийг нь төсвийн байнгын ороо үгүй хийсэн. Бид нэр өнөөдөр асуудлуудыг оншилчоод хаана асуудал байна гэдгийг харчаад тэрийг засах ёстой. Засыгээ тогтоолын төсөл бэлдээд оруулахаар өөрсдөө баахан улс төржүүлж байгаа унгаачж байгаа. Ийм л юм болсон шүү дээ. Дахиад хэлье. Орон нутагт эрх мэдэл өгнө үү гэдэг бол хулгай хийх, хомслох, зовчуулах, цавчих эрх өгөөгүй шүү. Тийм эрх хаач байхгүй шүү. Тийм өгөөгүй эрхийг эдлээд байгааг л ил болгосон, ил болгох зорилго биелсэн.